Сайн уу? Өндрөө Эх шиг дуугаар Настах учир алтнаа. Нисчих сайхан. Өнөөдөр ч бүр аа юу хэлж юм бэ? Хоёр хацар. Ямар сонин. Оо, хоёр. За, баярлалаа. За, манай дөрөв зогсож байгаарай. Төгөө зогсож байгаарай. За, би сайн зураг дараа. Охин зорж ирээд тоглоо. За. Гар нь ядарч байгаа. Оо, хэсгэж ядарсан шинж ядар ирсэн. Одоо 2 хоногийн найр байна. Ялцаад байна уу? Оо, янз янз. Болчихноо. Аа, болцоо. За, насаараа яваа. Энэ Оо, тэгэлгүй. Хоёр хацар гэж яах нэг хацар гэж. Ганаа нэг наашаа гурван нэг авчих. Тэр алив. За. Хэлхээс нааш нөө тэгээ ганаагаас авсан юм одоо хаана явсан байгаа юм? Цаагаад мацаад. Яг зөв хүн хэлхээс нааш. Тэр тулгааж идэв. Ойж та. Үгүй юу. Тулгаа яагаад? Үнсэлцээрээ шилцээрээ гэж. Хурим хийж юу? Найр өдөн хурим гэж юу үлээ чи? Хүмүүс түрүүнээс хойш үнсэл байгаа адилхан үнсэл та. Гоё юм шүү дээ. Ундраа. Манай голоо Манаран байр унжоре Марлин ланар мардоре. За. Ийм юм байгаамаа. Би гурван мундаг миний нэрийн хуудсанд шилбэ уншъя. Аа, тийм. Сансрын нисгч бүр чинь өсөд тойрсон нутаг сайн мачин сурган хариулсан би сайчин явах гэж юм. Дээжийн өргөсөн хангай заглахгүй төрсөн гурван хүүгийн нэрээдүү болсон нутаг билээ гэж. Аав ээжийн норолдог авдан хайрхан бол ардсын ноож өгдөг очир торон хангай зулган тохиолдгүй хүүгэнд хаан бол уулдаар явуулдаггүй баян бэрх бол энэ Манай гоё шүлэг уншиж шүү. Яагаад намдаа төрсөн хүмүүн гэдэг чинь эрхэлж амьдрахгүй байх нь энэ миний гурван мундаг аа гэж. Улсын гар дорсон бүгийн уугуул нутаг, улаан дашхарвын суугал нутаг, өсөг эдэн насын зочирлыг өлгөж явах нутаг, өвлийн сайхан хангай хоймортон заларсан нутаг, энэ миний гурван мундаг аа гэж. Миний нэрийн улс хулгай хазан голдуу адуутай хамар жоохон томтой, ханаг сайхан эхнэртэй, хангай шиг гурван хүүтэй, алга голдуу хүүтэй, аав ээжээс наймал авар гэдэг цолтой айлын дунд тэр усаржин дашгарав гэдэг юм аа намайг. За уншдаг. Эндээс бол надад аюу. А, зогоож шүлэг үү? Янз янз. Юу гоё. Ямар гоё юм бэ? Ингэж биднээс юм уншиж өгч байсан юм уу? Бай. Ярахгүй нууц одоо гарч байна. Аа, за хэрэгтэй. Зогоос шүлэг мүлэгтэй. Эрдэм мөнхийн ижил хөрөн гэдэг бараг л нэг нөгөө энэ гоё аав таваад ирээ. Төгөлдөр төгөө бит хоёр өөдөөс бичээд байгаа юм шиг. Байх бичээгүй байхгүй алдчихад байгаа нөгөөдгөө бараг нэг Төөг нь амнаа Шүлээрээ бариад энэ хүн. Үргэлж хамтдаа. Тийм мэдээ. Тий. Жаргах, зовох ямар ч цагт үргэлж хамтдаа байна шүү гэж хэлье. За, тэгээд нөгөө говийн дуу дуулна. Дунд говь. Аа, тий, дунд говь. Хэлсэн сайн хэлсэн. Наран төнөөж элчээрээсэй саран Тусламж хүсээтэй шүү дээ. Гэрэлтээрээ гүйцээ агтай урмлаа шилэн нараасаа аливан сүргүүд идэшилэн бэлчсэн дунд гоё миний унасан газраа дуу хуурын өлгийн нутгаа Хэвчүүтэй тайван дээр. Ардууд багширсан Тавина. Тавина. Толгойг тавина. Сүлдэ гоё минь баялаг ертөнцийн өлгийн ажилсаг түүний Өвчтөй тэр энэ гоёч ачаа юу яаж байгаа эхнэрээ дэмжиж байгаа юм тий. Аа байхгүй байсан шүү дээ. Эхнэрээ хачин дэмжиж дуулж байгаа юм аа. Уяч ах. Тий. Авгаанаас жинхэнэ солгой юм бэ. За ямар гоё дуу. Дүүдээ. Ерөөлөө хэлээрэй. За. Хэлж авчаа. Үгүй сарын саатул хийж. За ингээ хонь аваарай. За баярлалаа. Тэгээ 7 сард 8 сард нөгөө тэгэхээр би хорогтой би ан дуулж тавьсан. За баярлалаа. Баярлалаа. Манай хонь одоо бараг Зураг харуул. Хөш. Көөгөө. Манайх ер нь бол мянга болчихлоо. Энэ хоож Ер нь яг мал маллах шаардлага байна. Та малаа маллаад тэгээд бан мянга болоод байж. Дагалдахаар явах хэрэгтэй. За. Оо янз янз. Гоё шүү. Зогоо хоёр хараач. За байж байгаа. Байж. За эргэн Аа, зогсоо. За. Би дан цэцврээр байгаа. Аа сайхан ингээд гараараа ардуур оруулчих. За. Юм юм. Төгөө надтай давхар гоё юм яваад байсан тэрийг эвчээч. Миний камер мó. Тэр барьсан ингээ барьсан юм. Алах нэ. Яа. Наа чи хон нэмэгдэж л гэсэн үг. За. За гоё гоё болцоо. За. Мэдрэмжтэй байна яа. Юм хэлээд байгаа. Аа тэгээ гараа өргө гоё гоё. Андаа Одоо гайгүй. Тухайн ажиллаа гэдэг. Юба Йоо манай төгөлдөр гоё юм шүү дээ. Цогоо. Оо айгүй их шүү дээ. Сайн Бра. Үү үү. Хата хэл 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 дахиад хэл. Дахиад хэл. Хэдэн жилийн дараа ингэж яв. Тэр ирээд байгаа. Хичээлээс нь авах байлаа ингэж машин дотор аква дотор балаг нь авч шээ. Яа, Юу вэ? Жоохон марчлаа.